Сайн мэцганы залуусаа Монголын залуучуудын холбоо Smart Televиз хамтран хүргэж байгаа Залуусааны нэвтрүүлгийн ээлж дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаараар бид аялал жуулчлалын үйлрэл эхэлж байгаатай холбогдуулан Монголын залуучуудаа сүүлийн үед уулын дугуйн болон явган аяллыг ихийн сонирхон гардаг болсон. За энэ залуустаа зориулаад ухаан нэмье бас аяны хүрээнд байгаль ихтлэгийг хайрлагыг уриалж бас энэхүү нэвтрүүлгийг бэлтгэж байна. За энэ удаагийн дугаараар уулын дугуйн аяллыг хийхэд бид юунд анхаарах ёстой вэ? За явган аялал хийхдээ бид бас хэрхэн зөв техниктэй явах ёстой юм гэдэг талаарх мэдээллийг хүргэх зорилгоор мэрэгжлийн хүмүүстэй цуг уулын дугуйн болон явган аяллыг хийх гэж байна. За бид яг одоо UB хайкинг клубын гишүүн Бямд Оржтой уулзаад байна. За Бямд Оржоос ер нь уулын алхалт хийхэд бид юун дээр анхаарах ёстой юм? Алхалт хийх зөв техник нь юу байдаг талаар та бүхэнд хүргэх гэж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Танд нарч гэсэн энэ өдрийн мэндийг хүргэе. За эхлээд та UB хайкинг клубын талаар бас үзэгчдэд танилцуулахгүй юу? За манай UB хайкинг клуб бол одоо байгууллагад 5 жил болж байгаа. Тийм одоо залуусын оролцоо гэдэг төрийн бас байгууллагын дэргэдэх явган аялын клуб байдаг. Тэгээд манай клуб бол бүтэн сайн болгонд алхалт хийдэг. Энэ удаа би одоо танаа залуучуудын хөгжлийн байгууллагын урилгаар ирж нэг алхалт авч явах тийм даалгавартай ирчээд. Манайхан болох тэр одоо нөө спорт авилтын тэмцээнд ороод завгүй байгаа бас. Алхахад бол гэмтэл бэртэл бол эрс бага л да. Ер нь ямар ч спортоос хамгийн эрсдэл багтай. Аялж байгаа газраасаа их шалтгаална. Энэ удаад бол бид нар энэ богдуулын зайсангийн амаар өксөж дугуй цагаа орох гэж байгаа. Энэ бол одоо бүр үндэсний бараг амралтын төв болцсон шахуу газар. Зам бол их амар байгаа. Нөө харагдахгүй хэм байхгүй чимтэй. Ганцхан мод чулуу сайн харж алхах хэрэгтэй. Тэгээ гутлын байдлыг харахад ер нь ийм пүүзтэй алхах бас жоохон зохицолтойгоо байдаг. Болж игэл уулын гуталтай шагаавчтай гутал байл бас зүгээр байдаг. Хазгай шин тохиолдолд одоо шагаад гэмтэхгүй байх жишээний. Ус уухад учир байдгүй бас ус уухтаа учиртай байх хэрэгтэй гэдэг шүү дээ. Тэгэлгүй яг усыг ер нь бол байнга ууж явах хэрэгтэй гэдэг хүн зогсохтой юм. Боломжтой тохиолдолд нэг балгачаал ихээр биш нэг балгаар л ууж явах хэрэгтэй гэдэг. Заавал ам цангах дээр уух биш.
За бид яг одоо оргил уулын дугуйн клубын тэргүүн Наранбаатартай уулзж байна. За Наранбаатараас бид хүн бас дугуйн аялал хийхээ ач холбогдол нь юу юм? Дугуйн аялал хийхдээ бид юунд анхаарах ёстой гэдэг талаарх мэдээллийг авах гэж байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг та бүхэнд өдөр хүргье. Хөөж цаг агаар сайхан байна тийм ээ. Тий. За уулын дугуйн аялал хийгээд ер нь хэр удаж байна? Оргил дугуйн клубын талаар бас танилцуулахгүй юу? Тий. За ер нь бол би бол уулын дугуйн чиглэлээр ер нь бол сонирхох залуу 11 жилдээ бол энэ дугуйг бол унж байна. Тэгээд ер нь бол манай оргил дугуйн клуб бол 2013 оны ер нь бол үйл ажиллагаагаа явуулаад түүнээс идэвхтэй ер нь бол жийж эхэлж байгаа. Тэгээд тухайн үед чинь бол 13 онд чинь бол ундаг дугуйн сонирхчдын ер нь бол тоо эрс бага байсан ш. Эрс бага байсан. Харин сүүлийн 4 жил үү те 4 5 жилд бол ундаг дугуйн сонирх унах хүмүүсийн тоо бол эрс ихссэн. Жил өртөөс мод ихсээд байгаа. Тэгээд ундаг дугуй бол ерөнхийдөө бол хүн хөдөлгөөртэй болоод хүн хөдөлгөөртэй тийм тээвэр хэрэгслийн нэг багхгүй юу. Тэгээд ундаг дугуйнд маш давуу тал хэрэгтэй тал бол маш олон зүйлс байгаа. Нэгдүгээр гэх юм бол одоо сүүлийн үед гараад байгаа энэ одоо хүмүүс чинь офс ажил хийж чинь хөдөлгөөний дутагдлалд орж чинь түүнээс бол хүмүүсийн чихрийн шижин гээд бас тийм өвчнөд бас болоод тийм ээ чихрийн сахарын ихээр нэмэгдэж чинь тийм болохоор дугуй унах ч юм уу гүүх харайх эдэрт бол энэ өвчнөөс урьдчилан сэргийлж чаддаг байгаа хөдөлгөөний дутагдлагаас айлгаж чадчих байна бас хоббигоороо бид нар чинь бас нэгдээд хагас үтэн сайд одоо ингээд залуустайгаа нэгдээд гоё агаарт хамтдаа цуг гараад цуг дугуй жигээд ингээд бас цагийг бас зөв боловсон өнгөрүүлж байгаа бас сүүлийн залуучуудаа бас юу бол баярлаа гэж бодготой. Тэгээ яагаад бол одоо бол хагас үтэн сайнд бол ерөнхийдөө дугуй унж байгаа, гадуур аялж байгаа хүмүүсийн тоо их бас ундаг дугуй сонирхчдын клубүүд чих болсон байна. Дугуй хүмүүсийн тоо чих ихээр нэмэгдсэн байна. Явган аялж байгаа хүмүүсийн тоо чих болсон байна. Хүмүүс сүүлүүд өөрсдийнх чөлөө цаг гаргадаг болсон байна. Тий. Тэгээд ундаг дугуй маань ер нь бол нэг ерөнхийдөө бол 3 ангилт юм л да. Энэ спорт буюу өсөж харих зориулттай үзүүлбэрийн дугуй байна, засмал замын дугуй байна, уулын дугуй байна. Уулын дугуй маань дотроо бас олон төрөл байгаа. Жишээ нь одоо энгийн ингээд бартаата зам зэрэг зориулсан байна. Яг энэ уул хадан зориулагдсан бүр тонолцсон дугуйнууд байна. Маш олон төрөл байдаг. Энэ дугуй гэх юм бол шинэ хойно амаржинтай, урдаа зөөлөн амаржинтай, уруу газар явж байхад бол маш юм бид одоо ачаал баг өгдөг. Тийм болохоор одоо хүмүүс бас өөрөөсөө тохирсон дугуйнд их орох тусмаа л тэрэндээ бүр тэр хоббиндээ бүр ингээд дуртай бол тусмаа бид нар чинь айл болох өөртөө бие амар маш найдвартай тийм дугуйг бид нар сонгодог. Тэгээд дугуй чинь бас ер нь бол бас сайн чанарын сайн дугуй унахгүй бол эн чинь бас аюултай. Шинэ уул хадруу явж байгаад шинэ үсэж хараагаа явж байгаад хугарж байрах янз бүр асуудлууд бол гарна. Тийм болохоор бас ундаг дугуй сонирхож байгаа хүмүүс нь бас анханасаа л ер нь сайн л дугуй сонгуул өөрсөнд чих маш хэрэгтэй. За машин барьж байвал та заавал ингээд бүсээ зүүх ёстой. Түүнтэй адилхан ундаг дугуй унж байвал та заавал нэг каск хүмүүс хэрэгтэй. Энэ каск бол маш амин дээр нь бол ордон шүү. Би бол зөндөө очижсэн, зөндөө очиж унжсэн. Тэгэхэд бол энэ каск бол миний надад бол олон удаа миний баг амьд орж исэн. Тийм болохоор би бол дугуй унах айл бол каскыг бол байнга нэгдүгээр өмсдөг. Тэгээ хоёрдугаар гэх юм бол тодорхой хэмжээний бэлэтэй байх хэрэгтэй. Тэгээд болж игэл дугуйнд унжаахтаа тайл бол хөдөлгөөн хязгаарлахгүй тийм хувцас өмсүүлэх зүгээр байдаг. Тэгээ дугуйны цаанаасаа зориулсан хувцснор гэх юм бол айл болох одоо агаарыг бидээ агуулсаа шингээж яадаг, дотор хөлсийг гадагшуулж яадаг. Тийм хувцас бол ер нь бол өмсдөг бидний энэ хувцсууд бол энэ тийм байдаг. Дугуй бол нэгдүгээр яалчгүй бол эко оноо бол мөн. Тий эко оноо мөн. Тийм болохоор одоо чөлөө цагаа тийм ээ зөв боловсон гоё өнгөрүүлээрээ тий спортлог байгаараа бие бодоорой тэгж бас хэлмээр байна. Тэгээд дугуйг бол бас нэг бас зөвлөгөө хэлчихье. Дугуй одоо дуртай дугуй бол хүмүүс унж болохгүй. Эн чинь үйлдвэрээсээ гарахтаа таны өндөр тааруулсан арзмарын дагуу үйлдвэрлэдэг. Жишээ нь одоо метр 60 өгөх юм бол 15 16 инчийн дугуй унах хэрэгтэй. Тэгэхгүй араам нь 17 19 инчийн том дугуй унаад, тойрог нь том дугуй унаад гэх юм бол тэр хүнд буцаад биед нь сөргөө нөлөөлдөг. Тэгэхээр би хит том юм хит жижиг дугуй унчих юм бол тэгээ хит жижиг дугуй унчих юм бол би жигээ явж миний өвдгөр өвдөн, нуруу өвдөн гэд өөрсдөө бас буцаад ийм халгаатай байдаг болохоор та бүхэн бас дугуй сонгохдоо өөрийнхөө өндөр таарсан дугуй унаад тэгээ биендээ эвтэйхэн дугуй унаа тэгээд сонгоод бас ямар замд голдуу явах уу тэрэндээ зориулж бас дугуйгаа сонгоорой гэж хэлмээр байна. Тэгээ бас эрүүл бас спортлог амьдрцгаая гэж хэлье да.
За үзэгчдээ залуусаа нэмийн нэвтрүүлэг та бүхэндээ үргэлжлэн хүрсээр байна. Бид дугуй цагаан руу гарах гад бас алхалтай хийсээр байна. Тэгээд яг одоо хэсэг амарч байна. Ингээд та бүхэнд бас алхаж байгаа хүмүүсийн залуусын сэтгэлийг хүргэе. За сэтгэл ямар байна? Үнэхээр гоё байна. Урд өмнө бас ууланд алхалт хийж ирсэн үү? Өмнө клубээр нэг 2 3 удаа алхаж ирсэн. Өвөл бол. Тэгээ намрын улирал нэг өвлийн улирал нэг удаа алхаж ирсэн. Ууланд алхалт хийхийг ер нь давуу талыг чиний хувьд юу гэж харж байна? Ер нь даваад нэгдүгээрт эрүүл байна. Эрүүл амралтын өдрөө зөв эрүүл агаарт өнгөрөөж байна. Тэгээд спиртлэг спортлог алхаж байна гэж. За цацралын хувьд бас өмнө ууланд алхаж ивүү алхалт хийхийн давуу талыг юу гэж харж байна? Алхахад хүндрэлтэй зүйлүүд бас байна уу? Ерөнхийдөө өмнө бол энэ хүрээд баг буцдаг байсан. Тэгээ одоо яг нөгөө дугуй цагаан руу явах гэж байгаа даа их гоё юм. Тэгээд багш нараас нөгөө заавар зөвлөгөө авсан болохоор нэг хэцүү юм бол байхгүй гайг байна. Одоогор бол амар гоё байна. Алхалт хийгээд явж байхад бас яг анхаарах хэрэгтэй зүйл ер нь чиний хувьд юу гэж ажиллагдаж байна? Мэргэжлийн хүмүүсээс бас зөвлөгөө авсан шүү дээ. Ер нь бол гутал айгүй сайтай бай. Уулын гутал ерөнхийдөө зориултын гутлын хүмүүс чадлах айгүй хэрэгтэй байна. Одоо бол бид нөгөө анхны удаа учраас зүгээр заалны кейттэй пүүцтэй ирсэн болохоор ерөнхийдөө жоохон одоо шавар юм халтрах тийм магадaltaй гэдэг юм. Тэгэхээр гутал айгүй сайн байх хэрэгтэй байна л гэж бодож байна да. Тэгээд усыг одоо энэ зарим хүмүүс маань ундаа авцсан байна л да. Ундаа гэхээс илүү нөгөө усыг ингээ баг багаар уугаа яваад ах юм бол бас айгүй зүгээр санагдлаа. Ууланд алхаж байхад бас залуус ер нь хог хаягдлаа хэр хайж ийн бас 5 дугаар сард Монголын залуучуудын холбоо ухаан нэмийгээд аяныг өрнүүлж байгаа. Энэ аяныг хүрээнд бас залуусаага хог бас байгаль орчиндөө хог хаяхгүй байгаа уриалга төвшүүлж байгаа шүү дээ. Чиний хувьд ер нь хэр тийм зүйл ажиллаг Одооны залуучууд ерөнхийдөө нэг үе явахад бас аюул соёлтой болцсон. Тийм учраас хог хаягдл хайсан юм бол нэг анзаарахдаггүй байна. Ерөнхийдөө одоо дээр очиод харъя. Дээр яг нөгөө амардаг учраас бүгдээрээ хоолундаа идээд хогоо яасан байна. Бид хэд бүгдээрээ ууттай явж байгаа. Тэгээ дээрээс хогнуудаа өөрөөл ирэндээ. Алхалтанд амжилт хүсье. Тэгээд удахгүй бас дээр гараад уулзцаая. Батууд эдний камер тавьчихгүй. Тэгээ ингэж яагаад За бид яг одоо даун хил дугуй сонирхож залуустай уулзж байна. За сая та бүхэнд эдгээр залуус бас ямар үзүүлбэрүүд үзүүлдэгөө даун хил гэж яг юу болох гэдэг талаар бас багахан хэмжээний дүрс та бүхэнд үзүүлсэн байгаа. За ингээд даун хил дугуй сонирхогч залуу Баттуултай уулзж байна. Энэ өдрийн мэнд хүргэе. За энэ өдрийн мэнд хүргэе. За бид бүхэнд яг даун хил гэж спорт талаар тий яг ямар спорт уу Монгол бас хэр хөгжиж гин хэр олон залуус энэгээр бас хичээлж гин гэдэг талаар мэдээлэхгүй юу. За даунхил спорт нь Монголд хөгжөөд одоо 2-3 жил болж байна. Дөнгөж эхэлж байна. Тийм тэгээд энэ спорт нь бас нэлийн аюултай төрлөдөг. Тийм тэгээд энэ спортод хамгийн гол зүйл бол одоо дугуй сайн байх хэрэгтэй. Зориулсан дугуйгаа хэрэглэх хэрэгтэй, хамгаалалт хэрэглэх хэрэгтэй. Тийм байна. Дугуй нь ер нь хэдээс хэдэн төрлийн хооронд байдаг вэ? Яг дугуй одоо энэ жирийн дугуйнаас ямар ялгаатай? За жирийн дугуйнаас илүү гарч байгаа ялгааг бол эхний ээлжинд 2 амаржинтай. Тэгээ 2 амаржин хоёулаа нэг ажиллагааны урт нь энгийн дугуйнаас хамаагүй урт байдаг. Энэ дугуйны үнэ хувьдх юм бол яг өөрийн тоноглосон тоноглолоороо яг хэд л бол хэдэн сая хүртэл тоноглож болно. Тэгээ энэ бол яг хүний өөрийнх нь сонирхлын асуудалтай. Яг тэд гэж яг тодорхой хэлж болохгүй. Монголд ер нь яг энэ спортт хөгжих боломж нөхцөл хэр байна? За Монголд хөгжих хамгийн гол нөхцөлч ерөөсөө энэ дугуйн зам шттэ. Ерөөсөө дугуйн зам нь байхад бол хөгжөхөд айгүй ойрхон байгаа спортын нэг. Тэгээ бусад манайхаас бусад бүх орнууд бол яг ийм зориултын даун хилийн эндуро замтай.
Тийм болохоор хөгжлийн хамаагүй төрөнд байдаг л ах гэж боддоо шүү дээ. Монгол ер нь хэрэг олон залуус хичээлж байна. Ойролцоогоор та бүхэн бас тоо ч юм уу те цуг хичээлж байгаа залуусын тоо ерөнхийд орчим. За ерөнхийдөө нэг 50 орчим дунджаар 50. За бид нэрийг өөрсдөө нийлээд хоорондоо нийлээ явдаг уулын 20 орчим залуус бий. Саяхан бас олон улсын тэмцээнд оролцоод ирсэн гэсэн энэ талаараа яриул. Манай тийг Одоо харсан юм байна. 100 нэг юунд Бээжингийн наан тийм нэг Бээжингийн эндуро тэмцээнд орсон. Яг Бээжингийн аврах шалгаруулах гэх юм. Тэр тэмцээн дээрээс чи харж байхад бол яг бусад орнууд хятад бол биднийгэд бол дугуй тоноглол хамгаалалт сайтай мөнхийн тэр зам дээр бэлтгэлээ хийдэг болохоор айгу ширүүн өрсөлдөгчтэйсэн. Бид нар ч гэсэн яг нэг очоод тэндээ удаагүй тэр зам дээр нь дөнгөж гараад үзэхэд бол бас ихэндээ эвгүй байсан. Тийм учраас тэр зам бол нэлээд хэрэгтэй л гэж ойлгоод байгаа шүү дээ. За ингээ Монголын залуучуудын холбоо 5 дугаар сарыг ухаан нэмье өрөөтэйгээр олон арга хэмжээний зохион байгуулж байгаа. Энэ дотор бол аялал жуучлал зориулсан, аялал жуучлалын удирдал хийж байгаатай холбогдуулан олон арга хэмжээ зохион байгуулж байна. 9 төрлийн аяллаар дэргэдэх, аялал өдрөлгүй зохион байгуулж байгаа. Тэгээд анхны одоо арга хэмжээ маань өнөөдөр буюу энэ 5 дугаар сарын 13-ны өдөр уулын дугуйн аялал, явган аяллаар ингэж эхэлж байна. Энэ удаагийн арга хэмжээнд маань оргил уулын дугуйн клубийн 15 дугуйчин залуучууд ууланд хэрхэн одоо дугуйгаар аялах уу, хэрхэн ямар одоо дугуй хэрэглэдэг, ямар тоног хэрэглэдэг гэдгийг энэ талаар бас сайхан ярьж өглөө. Мөн явган аялалд маань 35 оролцож байна. Монголын залуучуудын холбооны гүйцэтгэх ороод ирдэг клубүүд, клубын хаягдсан клуб, клубын аялалын гишүүн энэ төрөлд маань хэрхэн ямар тоног хэрэглэдэг талаар бас сайхан үнэтэй сайхан зөвлөгөө өглөө. За мөн өдөө аж ахуйн сургуулийн аялал жуулчлалын 3-4 зүгээр ангийн оюутнууд багштайгаа за ингээд энэ оролцож байна. За өнөөдрийн аялал маань амжилттай сайхан боллоо. Алхалт бол бас энэ дугуй цагаан ингээд энэ Улаанбаатар хотынхны аялдаг бас энэ сүрөө ингээд аяллаа. За олон хүмүүс ууланд алхаад аялдаг боловч бас ууланд аялахад ямар тоног хэрэгслүүд хэрэглэгдгийг хэрхэн яаж аялдгийг талаар бол бас тэр сайн мэддэггүй. Тэгээд бас энэ аялал энэ хүү арга хэмжээнд маань бас тодорхой хэмжээний бас нэмэр болж тодорхой хэмжээний бас энэ мэдээллүүдийг өгсөн бахаа гэж найдаж байна. За ингээд бидний зохион байгуулж байгаа үйл ажиллагаанууд үргэлжлээд явна. Тэгээд та бүхэн бол бас энэ аялал жуулчлалын Эхнийтэй аялал жуулчлалын боловсролыг олон нийтэд түгээх аялал жуулчлалыг бас олон нийтэд сурчлах хэв зорилготой. За энэ хүү одоо 9 төрлийн тусгай сонирхолтой аяллаа төрөл маань бас Монгол дөнгөж хөгжиж байгаа 100 оны сонирхолтой ингэж явж байгааг бас олон хүмүүсийн төрлүүдээр хичээллээсээ мөн бас энэ хичээллэгээ хажуугаар энэ төрлийн аяллууд Монгол орнд бас хөгжих боломжтой. Бас энэ төрлийн аяллуудыг түр өдөр компаниуд манаас үйлдвэрлэж бас татаасаа гэдэг юм байна. Залуусаа нэмье